Гоё. Үнэхээр ий. Та доо. Сайн байна та? Яа, нөсмөс яа. За сайн байна уу та бүхэн ирэх мэндийг хүргье. Битэр иддэг амтангууд идэн тэ өнөөдөр. Гай гай Монгол тийм нөгөө жижиг амтууд байдаг шүү дээ. Тэднийг идэх ерөөхдөө төлөвлөгөөтэй байна бас. За бид хоёр одоо амттангуудаа идэх гэж байна. За хамгийн түрүүнд гэхдээ бид хоёр олгоо ороод тэгээд ерөөхдөө харагдаад иддэг байсан юм. Тэгээ бас сонин садаа харагдсан юмнууд авсан. Тэгээд бас дутуу юм бол бас байгаа. Тэгэхээр энэ баг part 1 гэж орох бах. Ер нь иддэг юм аягүй их ба тий. Дараагийнх нь хамгийн эхнийх нь Ерөөсөө идэж үзээгүй. Солонгост байдаггүй мөртлөө энд байх юм айгуу сонь. Уул нь чи Солонгосын Чокопай болон Солонгос харагдаад байна. Дэлхтэй. Тэгээ ер нь мэдгүй Солонгос юусэн харагдгүй байсан юм Монголд амар их харсан тий. Чокопайны төрөл бол бүр амар их юм байна. За зүгээр л чокопай шиг харагдаж байна. Яг крем чиз өнөрчж байна. Яг адилхан зүгээр Чокопай. Яг л адилхан л чокопай. Тэгээд нэг тийм сүртэй ялгаатай амт бол алга. 10-5. Энгийн Чокопай 10-аас Энгийн чокопай. 6. Дараагийнх нь эм күни гээд чипс. Энийг айгүй хүмүүс их харсан юм аа. Иж үзмээ саягаар байсан. Ингэж харагдаж байна. Мөр хайр үнэтэй. Пүү нул амтлагчаар зодсон юм шиг. За ийм юм байна. Тэр мэддэг л амт байна. Зүгээр л юм байна. Муухай амт бол алга. Өдөл ичмээр. 10-6. Зүгээр юм 10-аас 6. Ийм байна. Балканы бяслагтай йогурт гэдээ гарсан юм билээ штэ. Угаасаа зүгээр энгийн Балкан бол гоё амттай, дуртай. Ямар юм? Аа гоё юм байна. Яста? Яг бяцлаг амт чи. Энэ яг тийм бяцлаг амт чинь тий? Тэ. Бяцлаг бяцлагтай. 10-аас 3. Үгүй 10-аас 8 бах чи. Надад нэг таатай амт биш байна. За дараагийнх нь бичээ. Би энийг бол амар авч иддэг байсан юм. Амар юм гоё сүү ч юм уу молко ч юм уу амттай байдаг гэсэн аахгүй. За зүгээр аа. Тэггүй. Тэгэхээр наа зөв амсч энэ бол зүгээр л байдэл юм л аа. Жохон амтан суулгарч юм аа. Тэгээ энэ адилхан л байна л да. Гоё нэ. 17. 5. Кагоме. Чи одоо Солонгост байхгүй те Япон юм л дээ. Солонгост гэхдээ Айгу ховор. нэг дэлгүүр энгийн дэлгүүр лав хардаагаагүй байдаггүй. Би бол амс үзье гэж бодоод байдаг байсан. Ногоотой нэр нь байж. Одоо нэг амсъя да. А, фоо шарт. Үу. Энэ томат Зүгээр ногоо шүү дээ. Давмаг давмгаас юм ба тий. Яг кетчуп ууж байгаа юм санагдаж байна да. Тийм ээ ногооны юм бол нэг халаа амсчихлаа. Тийм үү. Би авсан гэж. Наад чистэй үний явахгүй байна. 10-аас 0. 10-аас 2. Хоёрт бол яг энгийн Эрүүл байд ахтаас байна. Эрүүл ахтаас. тий. Энгийн байдаг контог байна. Ахаад нэг контог төстэй харагдаад байсан дэлгүүрт. Тэгээ энийг авсан. Энэ бол арай хямдхан байсан. Контог шиг л харагдаж байна. А өндөр нь жоохон зөх юм уу? Гэт чихэрлэг юм байна. 10-аас 2 чид юм байна. Нэг. Тийм арай чихэл юм. За одоо яг ориг контог гэдэг. Контог бол өстэй өдөр болгол иддэг гэсэн дөө. Тэг гоё юу? Год год көрөл юм дээ. 10-аас 9.5. Нэ. За энэ би энийг уяртай амар авч иддэг байсан юм. Гэтэ амар үнэтэй байдаг гэсэн юм уу? Нэг 1700 700 байдаг лөө. Юмны үнэтэй бүр аим өссөн л тээ. Амар өссөн байл. Хөө. Ийм жимстэй. Жохон. Оо энэ чи. Оо юм шиг юм байдаг үлээ. Тийм л үү? Мэ шингэн болчихжээ. Хоёрын жоохон өтгөн байдаг байсан юм да анх гэдэг халбагддаг. Нэг тийм амар амтгүй юм байна. 10-аас 4. Гүзээлгэн дээр авдаг гэж. 10-аас 2. Пара. Ээ айгүй муухай хатуул. Жохон зэлтэл амар хатуучтай. Да. Үст амар иддэг гэсэн. Монгол хамтан. Хэд байх юм бол мэдэхгүй байна. Хамтан байдаг бас тэр үед. Аа. Амар гацуу. Самаа л бафад байгаа юм. Тэр яг гоё амттай гэж лээ. За айгүй хурдан хасуураад амт нь байхгүй болчих болохоор нэг дор бараг бүтэн дуусчихдаг За. гэсэн. Тэр чихэрлэг амтыг аваад хайдаг гэсэн тэ. Уул арчтай чихэрлэг амт. За энэ Монфрешийн тоор гэтээ тоороос илүү би чангаансаа төрсэн амттай байсан. Чангаанс нь байгаагүй. Тэр тоорын авсан. Яг энтэй. Тэр ингээд контакт яг өдрийн хоол өдрийн хоолн цааш юм дээ. Бид нар октоудынхаа юм октод сасганаар гуан зон зяаж юм аа гэдэг нь бид нар дунаас нэг хатч нэг хатч чигээд савдчихдаг гэсэн. Баян нар тийм Тийм ээ тоорсон жоохон тийм байдаг юм аа надаа. Чангаанс нь гоё дүүхгүй юу? Би чангаанс нь бол 10-аас 8 өгнө. Энд бол 10-аас 5-ыг өгнө. За дараагийнх нь янзаг. Тэгээ би бол янзаг амин явж идэггүй байсан. Би саяных 10-аас 4. Би чи тийм юм доо би чи нөө юу бодог вэ? Карантин ус л бодог гэсэн та. Аа? Карантин ус. Хэвлээ. Тамиртай хөл. Яг энийг ингээд яг ингээ хүрээгээд хазаад ид. Хазаад бөөрн килотэй ингэж ингэж иддэг те. Ингэ. Аяа ингээ хэв ороод Ингээ- ингээ ингэж ингээ иддэг гэсэн. ингээ хэв арга ингэдэг гэсэн. Тэгэж би ингэж иддэг би хазаад иддэг гэсэн. Үгүй би бол ингэж иддэг. Ингэж бүрдэг. Хал таяа. Аппад гэж бодох. Би аппад гэсэн ингээл идмэл ингээд тойроо. Нэндэг бол янзгараад биш үү? Яг нэг амт байдаг юм аа. 10-аас 8.5. 10-аас 9. Янз болдоггүй. Аа янз байдаг гэсэн те. Хамсаж та одоо ч болох юм байна. За M&M-ийн нэг юм аим шинэ харагдаж Нэг ч үзээгүй. харж байгаа айгуу сонин солонгос Солонгостой. байлгүй юм ааш. Манай монголчууд эсэн болсон л. Бай байна тий. За зүгээр л M&M шиг харагдаж байна. Амар жүжигч чинь яг энэ юун дээр угаасаа юм жүжигний зурагтайс аахгүй юу? Зүрэг зүрж эхлэв. Тийм аа яаж үдэмсний амт бай. Зүгээр л хойд авч идэх үү үгүй. 10-аас 5. За би бас идэхгүй. 10-аас 4. Зүгээр За. нэг шоколадтай л гоё юм байна. Тэр Тий. хамттай төрлөө тий. Тий, тий. За. Цэцэг нүүр. Яа, усан үзэн. Гэтэл том болоод бол цэцэг нүүр бол нэг авч иддэггүй сөө. Багтаа Сая зүгээр л баг бүр баг насад дурсаад байсан. Энэ нас залагддаггүй ингэж зараад идэх тий. ингээд залцдаг хэсэг бол чи тэг залтай. Манго гэдэг лээ. Бооч их дуусах натчаа. Яг залцсан дээр. Тэр амтан суларсан юм шиг. Суларсан юм санагдаад байгаа. Байлгүй. Яа, ямар хэцүү онгод юм бэ. Манай зэлтгэнүүрийн эндээ анхаармаар байна. Би сүүн тэгт нэг дуртай байгаагүй. Дугаас нь хөддөчгүйс. 5-6. 16 адилхан. Би бол яг ролл иддэг. Доширак. Энэ яг солонгос тэгт байдаг доширак. Хойд энийг зүгээр шудагаар. Яг яг ийм амттай биш байдаггүй. Сонио амттай. Энэ нэг арай өөр амттай байхгүй. Монголд байдаг. Наа чи гятад болох гэж байгаа. 88 гэж ихтэй хятаа хятад. 88 ч солонгос. Ролл нь би харин Солонгос ролл яг ийм төрөл нь байдаггүй амар сонио. Айгуу нэг жоо сул амттай байдаг. Халуун нөгөө нь сул. Энэ бол яг халуун нөгөө жас хийсэн амттай. За амсцаа яаж болцсон. би нэг болохоор шууд дангаар нь л идмээр. Би бол ролл авч чадаагүй хөдөлгүүрт яг байгааг болох нь. Тэгсэн чинь манай ах зүргээс ухаад гараад ирсэн. Галуу. Тэгээ хэр ууцныг бол мэдэхгүй байна манай ахын зүгэн. За. Ролл нь ягаад ч юм арай эрүүл санагдаад байдаг гэсэн. Яг эрүүл байгаа шалахгүй хөө. Хүмүүс ч яг эрүүл шүү дээ. Сэтгэлөө. Ботон сэтгэлээс л эрүүл байх. За. Гон бай. Нэг бол яг ингэж иддэг ус. Би зүгээр зүгээр ус нэгэд идэхдээ чи ролт нь л авч иддэг ус. Бас хямдхан байхгүй ролтыг жижигхэн аим их биш. Би гоё идэл цаддаг. Яа. Тэгээд ярьлаа. Эцэг чинь ролл ингэж идчихэж байгаа. Би дотн сэтгэлийг л ангаар нүдээс. Ролл Аа, чинь усан амтсан дээр жоохон дэвтэж идэж та. идчихэл гоё амттай тийм шүү. Тэгэхээр нутг амтууд усан Гоё тий. тэгээд тийм. Юу амт байхгүй. Тэгэлээ. Хүүхдүүд ер нь нэгдэг юм байна л да. Энэ татан бутлаад амлаж мандах чаа хийгээл. Тэгэхээр яам бутарч байгаа надад аим тэнэг гэдэг юм гоё томоороо байхаар идэхэд гоё байдаг. Би араас Исарамны нэ. Исарамны нэ үсэ. Чи Нэ. Гоё. Үнэхээр ий. За одоо доширакаа жоохон нэтгэхэд тэгээд уулзъя. Ширак маань боллаа. Чүлэн явуулаач. Түлэнлээ түлэнлээ. Харин аа. Пүү ямар амар ханууд юм бэ? Халуун нугад идвэл доширак Тий, халуун нугаа. нэг л байх штеп. Шоогих чи халуун нугаа байхгүй. Тий тий. Тий. Халуун халуун нугаа байхгүй. Тэгсэн надад л гол биш лээ. Би хоёроос энийг иддэг байсан юм өө. 10-аас 4. Тий, тий. Тэгээ би халуун нугааг халуун нугааг нь аваад байдаг гэсэн байлаа. Харин тий халуун ногоогүй идэх юм наа. Наач халуун ногоог авсан юм шүү. Үгүй би Халуун ногоогүй нь бол гэхдээ гоё идэх идэхэд. Энэ халуун ногоолохоор ерөөсөө явахгүй. энэ гоё яах вэ? Лоло. За гэхдээ бутгаараа л мөлтууцаа сая нөгөө нэг Оросоо найз маань надад мөлт өгсөн байгаа. Тэгээд тэр мөлтөөс ууцсан. Гэхдээ Монголоос хотоодоос уусан юм аа. Мөлтөөл яг хэвээрээ л ялээ үнэндээ. Өө ямар амар ууд юм бэ? За гомны арст. Базаарсаа. 10-аас 10. Чихэрлэг давслаг холтой бүр. 10-аас 11. Зааварсан болцоо. Мөлтөөл уус хизээд гоё л дөө. Тэг нэг ориг мөлтөн штэ найз та. Чи дээ. 10-аас 7. Би нэг юм чихэрлэг болсон бол нэг уудаг байсан. Тийм үү. Аав бас их шимж угаад байд. Тийм үү. Тань шимж угаалах гоё дөхгүй нэ. Над би бас нэг яадаг. За за өнөөдрийн идэх юм бол дууссан байна. Өөр зөндөө авах юм бол үлдсэн. Тэгээ тэрийг болохоор part 2 гэж аваад хий заяа. За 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 дараагийнхаа өнөөдрийн бичлэг нэг юм бүрх байлаа. Тэгээд Монголд ирсэн гоё юм тийм ээ. За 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 Тэгээд, дараагийнхаа аа, зөндөө олон- олон Зөндөө олон хүүхдүүд аа ягаад айгуу үддэг хүүхдүүд манд хараад амар гоё дэмцэн аа. Тэгээд тэр хүүхдүүдэд бүгд нь баярлаа. За дараагийнхаа дугаарлаа түр баяртай. Баяртай.